Миний хувьд их хурлын гишүүн бүрэн эрхийнхээ өрөөнд зарчмын зөрүүтэй санал гаргаж энэ одоо хуулийн төслийг дагалдуулж тогтоолын төсөл гаргах нь зүйтэй юм уу гэж үзэж төсвийн болон байгаль орчин хүн зүйтэй чухам байнгын орны хамтсан уралдаан дээр санал хураалгасан боловч дэмжигдээгүй. Гэхдээ би бас яагаад энэ зүйлийг гаргасан юм бэ гэдгээ нийт их хурлын гишүүдэд иргэдэд бол бас хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. Ер нь ард иргэдээч бодсон, аж ахуй нэгжээж бодсон хамгийн боломжит ийм шийдлийг бид нар гаргах ёстой шүү дээ. Тэгээ энэ санаачсан тогтоолын төсөл бол хэрвээ энэ одоо импортын татварыг эргэн сэргээд тогтоосноор дотооддоо магадгүй одоо өмнө үүсэжсэн ийм өгсөн уйлдаж монопол байдлаар үн нэмсэн тохиолдол үүсэх юм бол үндэсний статистикийн хорооны гаргаж байгаа одоо 3-6 сарын дундаж дүнгээр үн нэмэгдэх юм бол дахин засгийн газраас одоо энэ гайлийн импортын гурилын тэжээлийн албан дотор 15%, 5%-ийг эргэж одоо тэглэх энэ асуудлыг оруулж ирэх болцолтоогоор энэ одоо үндэсний үйлдвэрлэлүүдэд тариланчтай дэмжиж байгаа энэ бодлогыг дэмжих нь зүйтэй юм уу гэдэг ийм дундын хувьдвэрийг л үндсэндээ санал болгож оруулсан юм л та. Тэгээд ингэж одоо бас тэр үнэхээр одоо монопол байдалтай байгаа гэж үзээд байгаа, өгсөн үйлдэл байгаа гэж үзээд байгаа гурилын үйлдвэрүүд байгаа бол энэ дээр Монгол төрийн гаргаж байгаа энэ шийдвэр бас нэгийг бодож хоёрыг тунгаах энэ одоо зүйл рүү чиглүүлэх ёстой гэж бодож л би энэ одоо төслийг бол санаачилсан юм. Тэгээ энийг бас уг үндсийн зөв ойлгуулахгүй бол энэ хүрээндээ ямар ач холбогдол гарах вэ гэхээр сая одоо салбарын сайдын хэлээд байгаа тэр зохицуултуудыг ингэж оруулж ирье. Хүнсний тухай хуулиараа засгийн газарт ер нь эрхийн нөгөөд тэгээд одоо маневр хийдэг, уян хатан ийм шийдвэр гаргадаг энэ боломжийг одоо шийдэж өгөхгүй улсын хурал дээр одоо ингээд эцсийн байдлаар хаагаад эсвэл нээгээд байгаа учраас болохгүй байна гэж ивэл энэ хүрээндээ энэ саналуудаа оруулж ирээд тэгээд дахин одоо парламентын төвшөнд иргэдийн дунд ийм маргаа үүсэхгүйгээр Монголын төр юм бол энэ одоо стратегийн гэж нэрлэж байгаа энэ гурилынхаа үнийг зохицуулаад явах боломж туурах тусгаар одоо Монгол улсын хувьд Монголын төрд бол байх ёстой шүү дээ. Тэгээ энэ үднээсээ бол энэ саналыг хэлж байгаамаа. Тэгээд яагаад гурилын үн үндсэндээ нэмэгдээд байна гэхээр ингээд өнгөрсөн 21 оноос нэмэгдсэн ингээд сая их хурлын дараа танилцууллаа. Энэ эрэлт нийлүүлэлтийн хуулиараа зах зээл маань өөрөө зохицуулагдаж байгаа шүү дээ. Эрэлт нийлүүлэлтийн хуулиараа. Эрэлт нь нэмэгдээд тэгээ нийлүүлэлт нь тодорхой хэмжээнд одоо тодорхой гурилын үйлдвэрүүд байгаад байвал энэ чинь хувийн хвшил чинь ашигын төлөө явж байгаа юм чинь ашигын хэмжээг нэмэгдүүлсэн гэдэг нь тэгээд энэ хян чадгалтаар тогтоогдсон юм шиг байлээ гэж би ойлгож байгаа. Хариу тийм биш бол энийг одоо эдгээр бодогчны хэлдгээр тэрийг одоо нэр төрийг сэргээх хэрэгтэй гурилын үйлдвэрүүдийн. Үнэхээр тэгэд тогтоогдож байгаа бол энийг одоо үнэхээр ийм байсан юм байна гэдгийг тогтоогод ингээ Монголын төр шүү дээ эн чинь ард түмнээс байгуулагдсан парламент. Тэгээ төр нь одоо ард түмнийхээ өмнө шийдвэрээ гаргаад ингээд тогтоол ер нь баталж гаргаад ингээ хугацаатай даалгавар өгөөд үн нэмэгдүүлэхгүй байх боломжийг засгийн газарт нь өөрт нь даалгахад юу нь болохгүй байгаа юм бэ гэж би бол үзэж байгаа юм. Хоёр түмний зарчмын асуудал нь засгийн газар энэ хавраас эхлээд шийдвэр гаргаад ингээд аливаа төрлийн татвар одоо төлбөрийг нэмэгдүүлэхгүй гэж шийдвэр гаргасан гэж би ойлгож байгаа. Гэтэл өнөөдөр парламент энэ татвар нэмэх асуудлыг өнөөдөр энэ гайлын төрийг нэмэх асуудлыг ярьж байгаа шүү дээ. Тийм учраас үндэсний үйлдвэрлэлд тариаланчтай миний хувьд бол одоо тариалан бүхий бүс нутгийн одоо сонгогдсон гишүүний хувьд бол 100% дэмжиж байгаа. Гэхдээ нөгөө талдаа ард иргэдээ бодсон ийм хамгийн одоо боломжит дундын шийдвэрийг гаргаж өгөх талаар одоо энэ дээр ямар одоо саналтай байгаа вэ? Засгийн газар энэ ер нь одоо болох уу? Эсвэл ямар нэгэн өөр хүндрэл байна уу? Эсвэл өөр гарц гаргалгаа байна уу гэдгийг л би асууя гэж бодож байна. Баярлалаа. За инквери сайд хариулт өгье. Засгийн газар улсын хурлын бодлогыг улсын хурлын баталсан төсвийн хүрээнд л хэрэгжүүлж байгаа. Үнэхээр гурил өөрөө нийгмийн маш одоо доктортой байдлыг хангах гол стратегийн бараа хүнс гэдэг нь тодорхой энэ хэлэлцүүлгээр улам тодорхой болж байна. Энд бид 26 оныхоо төсөв дээр энэ бодлогыг оруулж ирнэ. 25 оны төвшөнд бол үнийг доктортой барих нөөц хангалттай бүрдсэн, бүрдүүлж чадсан. Тэгэхээр 26 оны төсөв дээр бид нар Улаанбуудаа нөөц болон гурилын үнийг доктортой байдлыг хангах энэ бодлогыг бид нар оруулж ирнэ. Тэгжээж энэ асуудал цаашдаа явах ёстой байна гэдгийг. Одоо бол нэгдүгээр энэ тэргуунд бол бид нар Улаанбуудаан тарилтыг одоо идэвхжүүлэх, эхлүүлэх, сэтэлжүүлэх юм заашгүй шаардлага байна. Нэгэнт Улаанбуудаан тарилт өөрөө өөр таримл руу шилжчихвэл технологийн, техникийн их айхтар том өөрчлөлтүүд явдаг. Энийг эргүүлэх гэдэг өөрөө 4-5 жилийн их нөр их цаг хугацаа шаардсан ийм ажил болж хувирдаг. Тэгэхээр энэ нэг яг эргэлтийн цэг дээр ирчихэд байгаа юм. Энэ байдлыг л онцгой анхаарах нь чухал байна да. За Батын Батбаатар гишүүн асуулт асууя. За өнөөдөр ингээд галын албан татвартай холбоотой хуулийг хүчингүй болгох тухай хуулийн төслийг хэлцэж байна. Энэ импортоор орж ирж байгаа гурилыг галын татвартай болгох асуудлыг өнөөдөр улсын их хурал хилцэж гэн гэж хэлэхэд их хэцүү нөхцөл байдалтай санал хураалт хийж байна шүү дээ. Яагаад гэвэл улсын их хурлын нэг бүтцийн намын бүлэг нь 118 дотроо багтдаг намын бүлэг нь огт суугаагүй гэж байна. Хоёрдугаар засгийн газараас оруулж ирж байгаа гэж байгаа. Засгийн газараас оруулж ирж байгаа хэрнээ санал хураалтын их хурлын чуулганы эрдэсэнд орсон засгийн газрын сайдууд одоо энэ хуралд орж ирэхгүйгээр эсрэг санал өгч байна. Тэгэхээр энэ засгийн газараас оруулж ирж байна гэж бас бодож болохгүй болчихдог. Энэ бол одоо гурилын үн ханш ямар байх вэ, газар тариалан ямар байх вэ, хүмүүсийн энэ хуулийг өөрчилсөнтэй хамааралтайгаар ядуурал амьдралын түвшинд яаж өөрчлөлт оруулах вэ? Энэ дээр ардын нам шийдвэр гаргах чинь санал хураалтанд гишүүд нь оролцохгүй сууж байна. Энэ намар өвөл эх жилийн төсөв хэлцэж явах үед иргэдийн амьдрал ах уу гурил газар тариалан